Сайн байна хаа? Юм асуучих уу? Гуйж байна. Сайн байна уу? Боломжтой уу да? Гэтэ би аймар амархан юм асууна. Тэгээ гоё би. Сайн байцгаана уу? Street English байна. За, өнөөдөр би миний асуултанд хариулж чадсан 6 хүнд бэлэг өгөхгүй явж байна. За, тэгээ хэн азтай 6 нь болох юм бол доо харцгаая. Дөрөвдүгөө. Аа, манай Wall Street English гэдэг байхгүй юу? Тийм, та англи хэл сурах ер нь юу байгаа юу? Танд хүсэл байгаа юу? Ер нь зав зай одоо ингээд жишээлбэл ажиллаад явж байгаа юм. Тэгээд уг нь жоохон зав зай гаргавал сурмаар л байна. За, би танд за нэг асуулт асууя. Та тэрэнд хэрвээ ингээд хариулж чадах юм бол би танд бэлэг өгөх гээд байгаа байхгүй юу? За та англи хэл сурмаар байгаа хүслээ нэг үгт багтаагаад хэлэх юм бол би танд одоо бэлэг өгье. Nice. Нэг үгтэй. Англиар шүү. Болно болно. Дэлхий гээд. За, тэрийг англиар. World. Вау, за баяр хүргэе. Тэгээ танд манай ингээд сургалтын төвд 20% хөнгөлөлтөөр суралцах эрхийг бичиг олгож байна. Баярлалаа. Тий. Байцгаана уу? Сайн байна уу? Юм асууж болох уу? За. Манай Wall Street English гэдэг англи хэл байхгүй юу? А за. Тийм. Та англи хэл сайжруулахыг юм уу? Одоо сурахыг ер нь хүсэж байгаа юу? Аха, өдөр тутам. Тийм үү. За, тэгвэл та англи хэл сурч байгаа хүслээ англиар илэрхийлж чадах юм бол би танд 20% хөнгөлөлт өгөх гээд. Good, good. My English skills. Yes, good. Okay. За, манайх ард нь утасны дугаар байгаа. Тэгээ тийшээ холбогдоод манайхаас 20% хөнгөлөлт аваарай. За, баярлалаа. Сайн байна уу? Юм асууж идэх үү? Манай Wall Street English гэдэг англи хэл байхгүй юу? Тийм, мэдэхгүй та. Мэдэхгүй байна. Мэдэхгүй байна. Мэдэхгүй байна. Та ер нь англи хэл сайжруулъя гэж бодож байна. Та англи хэл сурмаар байгаа одоо шалтгаанаа нэг үгээр илэрхийлээч англиар. Тэгвэл би танд бэлэг өгье. Англиараа. Тий. Чадахгүй шүү дээ. За, тэгвэл та мэддэг гурван үг хэлчих дээр хэлээ. Англиар уу? Тий. Ямар гурван үг? Яг ч үг гурван. Study. Love. Өөр shirt. Энд ингээд 20% манайх оф суралцах эрхийн бичиг өгч байгаа маа. Тийм. Хөнгөлөлт аваарай. За. За, баярлалаа. Баярлалаа. Сайн байна уу? Сайн байна уу? Юм асууж болох уу? За. Та англи хэл сурахыг хүсэж байгаа болов уу? Хүсэж байгаа. Сурж байгаа. Сурж байгаа юу? Манайх Wall Street English гээд сургалтын төв байхгүй юу? Англи хэл сурах хүслээ нэг үгэнд багтаагаад англиар хэлж чадах юм бол би танд хөнгөлөлтийн эрх өгөх гээд. Passion. Wow, great. Манай Wall Street English гээд төв байгаа. 20% хөнгөлөлтөөр суралцах эрх байгаа шүү. За, баярлалаа. Баярлалаа. Ард нь баярлалаа. Ард нь манай утасны дугаар байгаа шүү. За. Баярлалаа. Амжилт хүсье. За, сайн байна уу? Сайн байна уу? За, Wall Street English гээд англи хэлний төвөөс явж байгаа байхгүй юу? Тийм. Англи хэл сурахыг хүсэж байгаа юу? Сурахыг хүсэж байна. Аа, за. За, тэгвэл англи хэл сурахыг хүсэж байгаа одоо тэр хүслээ англи хэлээр нэг үгээр илэрхийлж болох уу? Okay, I want to learn English because I want to be a famous and I want to be a like something designer, fashion designer. Yeah. Okay, That's great. Okay. За, энэ манай Wall Street English-ийн 20% хөнгөлөлтийн ваучер байгаа. Ар талын нууц руу залгаад тэгээд англи хэл сураарай. Ah, баярлалаа. Thank You have- you. За, баярлалаа. Би одоо хүрхгүй. Би одоо хүрхгүй. Сайн байна уу? Сайн байна уу? Яасан бол? Wall Street English гээд сургалтын төвөөс явж байгаа маа. Аа, за. А, англи хэлээ сайжруулахыг эсвэл сурахыг хүсэж байгаа юм? Аа, ер нь бол хүсэж байгаа. Хойроо ингээд YouTube үзээл. Тэгээд цолгоо YouTube, тэгээд YouTube англи хэл. Тэгээд Тэгвэл одоо энэ англи хэл сурахыг хүсэж байгаа хүслээ англиар илэрхийлж чадах уу? Тэгвэл би бэлэг өглөө. Аа, англи хэлээр сурахыг хүсэж байгаа англи хэлээр хэлэх юм бол гэсэн үг юм байна шүү дээ. За, баярлалаа. Ямар ч үгээр нэг үг ч хийж болно. Хүрхгүй байна уучлаарай. За, баярлалаа. Тэгвэл тэгээд л бараг I have a dream ч байж болох юм шүү дээ. I have I have a dream. dream. Тий. Okay. Тэр чинь авлаа. За, манай Wall Street English 20% хөнгөлөлт байгаа. Тэгээ ард нь манай утас байгаа, та тийшээ залгаад тэгээ манайх дээр ирж бол. Тэгээ энэгээр сураарай. За, баярлалаа. За, баярлалаа, баяртай. За, ингээд манай Wall Street English-ийн 20% хөнгөлөлтөө 6 хүнд өгч дууслаа. А, хүмүүс маань ирж сураарай гэж хэлье. Тэгээд та бүхэндээ бүгдэнд нь Welcome to Wall Street English..